Олон ажил дунд тэр төрийн үйл ажиллагаа төрийн бус уулаар хэрэглүүлэх гэдэг ажилтнууд. Энийн нэг жишээ нь зөвхөн нөгөө албан журмын даатгалын холбоо шүү дээ. Төрийн бус байгууллага. Энэ төрийн бус байгууллагыг бас дахиад төрийн байгууллага зохицуулах ёстой хороо удирдах байгаа байхгүй. Энийг бүгдээр бас үүд. Энэ бас байж болохгүй. Ийм болов цаашдаа нөгөө нэг мэрэгжлийн холбоодыг бэхжүүлээ, мэрэгжлийн холбоодоор ажлыг нь өгье, төрийн ажлыг төрийн бус байгууллагаар хийлгүүлээ гэдэг бүх ажил нуран унана. Тэгээ албан журмын даатгалчин бол Монголд явж байгаа хамгийн том олон хүний хамарч байгаа юм. Хамгийн ихний сайн сайн ч юм ямар ч гэсэн зах зээл дээр ийм тэргүүний бүтээгдэхүүн байхгүй. Энийг хэрэгжүүлэхэд төр үйлчлийн хамтын ажиллагааг сайхан бэхжүүлэхэд эндээсээ л хороо маань өөрөө эхлэмээр төрийн бус байгуулгыг төрийн байгуулга удирдамааг байгаа байхгүй. Засаглалт нь үгэлд итгэх хэрэгтэй. За бас даатгалын заавал даатгалын хуулийн заасан зөндөө олон үйлчлэг байгаа. Түрүүн хорон дараа дурдж байгаа эрүүл мэндийн даатгал, маатгал гэдэг. Энэ даатгалуудыг хэрэгжүүлэлтэнд нь хийхгүй болвол нөгөө батлсан хууль байхгүй боллоо. Энийг чинь дагаад нөгөө бүтээгдэхүүнийг хэрэгжүүлээд эхлэх юм бол зохицуулалт нь бий болчихно, зах зээл нь хөгжиж чинь. Тэгээ нөгөө нэг асуудал гарангууд төсвөөс төрөөс ингээд сонштор шуугдаг биш. Даатгалын системээр ингээд нөхөн төлбөр дийн систем руу ял хурдан ормоор. Тэгэхэд шинэ хуулихээс өлө одоо байгаа батлсан хуулиуд дээр бүтээгдэхүүнд хэрэгжүүлмээр байгаа маа. За бас тэр рейтингийн хитэн агентлагт зөвшөөрөл өгсөн байлаа. Тэр бол маш сайн үйл явдал гэж бодож байна. Зүгээр яхав түрүүн тэр их хурлын дарганд дурдж байгаа итгэлцлэр бүрдүүлж байгаа санг тогтоох, хувийн тогтоохтой ч юм уу тэр рейтингийн нэгэнд ажиллаж байгаа бол тэрнээс нь үнсэлж байгаа их баг тогтоодог хямдаг болвол энэ чинь ажиллаад явах юм биш үү. Тэгвэл автомат хатуу ингээл хороо шийдчихдэг байхаар энэ чинь ингээд цаад институцууд нь хөгжихгүй байгаа тох. Энэ дэр таа хүн манас бодоорой гэж үзэж байна. За түрүүн даатгалын багц хууль нэлээд удаад байгаа хууль байсан. Гэхдээ хорон дараа хэлж чинь одоо явуулах гэж байгаа гэдгсэн.